Ой, сая чамаас болоод хойно бүр амар орсол гарцсан үе. Чамаас болоод чи. Чамаас болоод. Өчөөр надад дурсал сөрж үе гээ. Би энэ компьютер дээр чи сууж хаад www.p гэдэг бичлээ шүү p. Мифор төрөл бүрээр гарч шүү. Хаалга, хаалга нэгрээ. Тийм би юу? Тийм ээ, тийм. Би энэ цагтаа дуу. Ача хаалган дээр очив. Хаалган дээр очив дууд. Игээд. Зайл хуу алцуу сэлд дуусах байх чи. Дээш гүйж идэг нэс. Ой, наач биш өө. Наач биш өө. Энэ юм. Чиний байш авчаа төрж идэв. Яах вэ? Айлын юм бэ? Юу вэ? Юу вэ? Тэ чи та. Бом бот бот усныг хороод ирдэг нас гэртэн. Өөр гар яваад. Байшаас гацлаа шүү. Йоо, шалтан дээр гараа автдээ. Наа гаралтай минь царай барь юу болсон. Ёо. Ёо, би бүр нэр аа. Оо, би бүр. Би бүр хитгэн манарч ч юуч бариаггүй трийг уугаад. Трийгээ сороод. Тэгээд доохоро би бүр яана. Хөө ингэж орчд юм байх хэрэгтэй. Яа. Ёо. Би бүр хальч хэрэгэлж ин тхүн. Ёй. Ой, бид бүр жигнэс орчихё. Юу ч яриаггүй трийгээ сороод байна. Ёй. Экстргүй мэдчихнэ. Ёй, зад дээрс нь юм уу наа. Ёй, зад дээр гац бонго зөгч. Тэ би үүтгэл явчихсан. Хорос автууд. Шид байрны нэр гой олж байна. Ёй. Ой, би бүр ой. Ой. Амба нэшэ. Аа, дэна. Чи бүр ухчих идэг нэ. Ой, наач ондлоо өрөө биш үе. Аа, доо, би видео хийж өгч. Э. Орон дээр үтрэ. Литр залах чинь байж. Мэд тасарч гис. Чаар муу хогифт тим бори. Тэ боо энэ л. Ёо. Би үлдрээ тогтч чаддгийг одоо бүр. Хоёул сүнс харья. Чи сүнсийг харсан юм. Сүнс хаана гэдэг юм бэ мэднэ. Хоёул 11 болно. Оо. Оо. Согтоо мань хоёрыг көгөө согчд. Оо. Би бүр. Оо, бүр хай чигээрээ гараад ирдэг гэсэн. Оо. Сэний хүн ээ. Инних одарч. Оо. Энэ бооч та. Би ганц үз. Юу би чадахгүй шүү. Би согтуу бүр чадахгүй байна. Ие. Яа юу гэдэг вэ? Йоо, би бүр хүснээр эргэж шít. Өргөсөн юм уу цикл? Өргөсөн юм аа. Ие. Яа. Яг бүр. Яа, нүд дараа. Яа. Наа гөрхөм үү хүмүүс аалам. Энэ бүр зэвэрж мэрчсэн юм. Оо, болж шít. Аа, яг юм. Ганцаар ахгүй нэг мангар шатар нэг хүн гараал юм. А чи тийм цож идэг нэс. Хаан. Йоо. Хаан нэ.
Би чинь хайн сууч юм. Аа. Би нөр ордоор сууч. Ордоор гинэн дээ. Fine. Yeah. Йе, тус. Fine. Юу юм ямар. Оо 20 доллар буцааж авъя ёо. Юу бэ? Трейлер үзүүлээд энэ. Нэг хөгийн каск үзүүлсэн. Тэг чи энэ бол мөн үү нэг л намхан баг. Амар намхан байна. Битэр түрүүн энэ дээр явсан шүү дээ. Эсвэл мапар. Ширунас. Мэцэд ким амар авах. А тэ нэг хажууд зам байгаас тээ. Энэ жоо худалс мэгтэй. Эм голтой ойрхон байт юм. Яг ихт гарч ирдэг сүнс үе. Яа. Ямар хөө юм бэ tie? Нэг панкен онд гардаг сүмслэл. Тэр үү? Парачут итгэнэ. Айс үнд аргал хөдөлгөхчээр парачут сүнс бол чарагддаг нэ. Ой цаг нь олцоод тахт яа гарч ирэхгүй нэ. Йоо юу? Йоо шоот. Яарэ. Жохон калтц яваадддаг нэ. Тэр дээр байгаа юм ло. Харин уулын сандгүй. Тэр өндөр дээр очих уу? Яв явчих. Мотоцикл уулын дээр нэр асуудал хүн дээр. Машин биш мэс одоо хоёул нөгөө нэг эгэлтэй ийм. Яг одоо сонцсон, одоо сонцсон гэж бичээд. Яг ингэ л нэг үн цаа нэг өндөр уулын гараад л гээ. Цаан дахиад л өндөр болоод юм. Сүнс нь гарч ирээч. Зайлц. Тэн дээр байгаа юм болов уу гэдэг. Дээш гараад ирэх. Гарч ир, гарч ир. Пуу. Ачу. Инде нөөс. Ээ. Юу ээ чи хот шүү дээ. Ее. Ее. Зогс чадахгүй байна. Тэр цаадлих баха. Харагдана уу? Тинтлийн уултан дээр байгаа. Баг. Юу өнөр? Өнө шүү. Аа, энд нэг оршуулгын юм шүү дээ. Айл, энэ хараа. Йоо. Йоо. Энэ зүйл оршууд юм дээр дээр яваад байна. Fuck you, бич гараад ирч. Fuck you. Атаа. Үүр цайлаа. Юу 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 энэ ямар амар юм. Йоо, йоо. Яа! Яа, яа. Мотоцикл манай ажиж юу? Энэ яг муу байна. Син замаа муу байна. Тэг хаана нөө? Нэг чулуу байх хэрэгтэй даа. Цэнгэлж үлээ. Аа, би таваа хараасан. Чим бүр хүн амьтантай газар л явчихлаа. Яа хоёлоо өнгөрцөө юм биш үү? Энэ доош нэг өнцгтэй юм байна уу? Мапаар та. Өнцөг үү? Бүр аа нэг бүр арай ширүүн өнцгтэй. Зам юм уу? Зам. За нэг жижиг гэн үү? Жижиг гэн хэсэг. Тэнд байгаа. Яг энэ хүн дөө.
Ингээд цосох хэвээр байна. Хаа нөө. Тарч ирд энэ газар тийм. Тэгээ миний цосох өдрийг ингээд гараад ирдэг. Яаж гарч ирдэг юм бэ? Энд яг 11-ээс ирүүлэг гарна гэсэн үү? Дараагийн өдөр ирэхээс. Маргааш ирэх. Өнөөдөр бүтрүүтчлээ. Үүр цайчлаа. Юу гэдэг? Сүнс судалж. Shit. На 21-ээс гардаг гэсэн. Яа! Grimix. Оо, shit. Тэр ноо. Оо. Цэлийн сэтгч юм бэр татаад гэнэ. Бичээл. Тийм бол хөөе. Мэсэлтгэн дээрээс нь боогод шүү дээ. Одоо би яг үндэ ингээд юунд орцсон? Хоёул яг үндэ ингээд давталтанд орцсон ингээд яваад байгаа хэрэгтэй тий. Хоёул бүр амар явцсан шүү дээ. Явнаа. Явнаа. Уй. Хөөй. Хүчтэй. Хөөй. Хөөй. Чи бид. Оо. Хөөй. Юу? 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 Пүү, арай гэл нэг уулыг давсан чи цаана бүхэл бүтэн нэг том уул ийж байдаг. Тэ мэн хийдэ юм хши болгалдах гэж. Оо, арай юм хийв. Shit. Бисай уулнаас үсрээд бүтэн иргээд дэг хөчлөл. Бүтээр гэдэгэд бүр үл дээрээ тогтоод өө моцикл ингээд тогтчихдаг нэс. Өөний аамир юм бүү. Өө би шатаад байна уу? What the fuck? Өө. Өө моцикл. Ма. О, пах, юу хчлээ. Нөгөөд нь алсаа цогтооч. Йоо. Хогийн нөхөр алсаа цогтооч. Наад тэр моциклор гişиг зүв. Бид нөр түрүүн нэг хойлог онд ирсэн юм уу? Бара юм бид. Онцгой өгсөн шин бидний. Оо зац. Оо зац. Оо. Паркурч юм эсвэл. За ингээд манай 6 дахь удаагийн тэмцээний ялагч. Бүү эргүүл. Тий чи моцикл хөтлөв чи тээ. Хм. Дин дор алтмалт авах юм шиг тест. Ног зэ ирдэс юм ирдэс. Байгалийн сайхан үзэсгэлэнт газар гэдэг. Йоо. Чек. Джек, би үлдэж өгөх нэ. Джек. Зүгээр. Джек. Джек, би үлдэж өгөх нэ. Чи өгчүүл би яг амьд үлдэх واخа. Чи өгчүүл би яг амьд үлдэх واخа. Баяртай. Джек. Бүр нэг өлчөж. Биш 20 өлчөж. Йо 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 йо. Начаа дарс л гооч тэри. Хаана? Хаана хэдэт ч өнгөрцсөн.
За дахиад миний сүнс, миний сүнс, миний мэдээ төрхий. Ёо, дахиад харуулчихсан сайн лээ. Очсон жидий ч амар хаос байдаг наас. Ёо, амар мэдээл. Би читрэг ойрт бол харагддаг гэсэн шүү. Тэнд гарах хэрэгтэй юм. Өдөр болчихж байгаа юм шүү. На цаг нь өнгөрцөн юм биш үү наа чи? Бүртгэлтэй болсон биш үү? Цаг ч өнгөрчихжээ. Аа. Тэгэл өнгөрчтэй. Ай эцгэж юм. Өтерсөн сүс. Хаа? Яа дэлэрс. Одоо. Доор нэг салгалт юу вэ гэх юм. Цаана. Оо, цааш харам. Одоо нэг 20 минутын дараа гарна уу? Юу? Аа. Чи надад зураг ав, надад зураг авлаавар. Айс тээ. Йоо. Йоо. Оо, энэ гинх сонгосон шар болголоо яригдсан. Аа. Тэгээ ч өөр үлдээ. Жохон баатарл үлдэл хийлтэй. Баатарлаг. Амир зүүн. Хүй, миний нөгөө нэг. Сүнс яава. Хүй. Ой, намайг нэг зодоод өгдөө. Муу унгаадах та. Оо. Аа. Аа. You killed. Та сүнс гооч хийж. Хүй. Гуруулаас хойл. Мотоцикл дээр. Йоо, чи ялчгүй хараалх болчихжээ. Үгүй ёо. Чи нөө бүр зөвхөн шоу. Энэ үгүй. Оо, өглөө олчлоо. Сүс сүс судлаа. Би өөрөө сүс сүлэн дөө энэ дээр зогсов. Өө. Аа, эсвэл яг хийж удна. Одоо яг нэг цагаа барьж аваад ирт ирээд таана. Нич яат өнгөө онгоцнод гэдэг юм уу? Аха. Ой тий. Яс би. Кримэг сүнжин. Йоо, сэ өөр ямар амар толгой хэрэг вэ сэ? Йоо, чичээс авраа. Яс би. Ягач би. Мөрөглөх юм. Йоо. Ой, наа хүлээж чагараа наа. Ямар, ямар. Йоо, йоо, йоо. Үгүй чи ямар. Йоо. Утгай чи ямар зангаа тэмдэг. Угаас хоёр хон судалтай байна. Ягш. Энэ ортоос холдоод төгөөс юм. Гач шатчихлаа. Йоо. Ниснэ за. Агаар дээр уулзсна за. За бай, биш хүн үсрэлээ. Я. Хайшаа савч амтдаг гэж. Хүүе би бууж болохгүй шин. За гурал очио тэр мөнгөсөн гэж үзье. Йоо. Ам нам. Йоо. Йоо. За хайшаа одоо би энэ онгоцыг авах гэж юм уу? Хэсэг зэлх гэж байна. Уу. Yes, ой. Хүүхдээ гөрч. Ваа. Оо. Далаагаараа ингэж. Хэдүүлээ нөө юу? National Geographic дээр гарч ирдэг юм шүү дээ. Хэдүүлээ Титаникийг олж явах шиг байна яг. Онлайн дээр нэг зарим гом байдаг юм шиг. 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 2 Я гарахгүй зүрээд байна. 2 1 2 1 1 2 Ой, одоо та 1 2 1 2 1 2 1 Ой, тэ нөгөө газарч яасан бэ? 1 2 1 2 1 2 1 1 2-ийг үрчлээ 10 аа. 2 1 2 1 Ой, доош ороод үзтээ. Ваа. Юу бэ? Тэр биш. Хэл. Доош шумбац цааш хараад. Юу юм? Тэ шаард трий. Ингээд хийж явчих. Яа! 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 Йоо, shit. Йоо, оо энэ юм уу? Би таарч чам хурд. Таач би үхлээ. Усны моцикл ч өөр юм аа.
Эсвэл бүрэнгэсгээд явъя. Зүгээр энэ л наадтайч би моцгил тавьчихсан баг ш. Зимбол минийх гүлгнүүдээ. Хамдруулааш наа. Бирхээ мэрхээ маа. Тэ тэ би маруучин зарч. Суучга явъя. Гү би маруучин зарч. Марооч зарч ийнэ. Надаас ирээд авахгүй мүү? Аав л та. Тэр ирээ авал та. Айлгах бай. Айлгах бай. Одоо ингэж дээ, одоо ингэж. Дотор. Оо. Айлгах гот ингэв. Иний намайг гэж хэлдэг байсан. Айлгав ээ. Хүлээрээ зас. Аваач тээ. Чаг тав. Йоо. Би ганцаар амар юм нөө. Оо, тоор үзээд байгаа юм уу? Би ч үзээ л та. Оо. Оо, арай оллоо. За нөгөө. Пүү 18 болчих шүү дээ. Үтний цагаар ч мөнгө авах чадахгүй, оройн цагаар ч сүнс авах чадахгүй. Өөртөө миний аанго цараа. I'm coming home. Coming home. Хүрээд ирсэн үү? Fuck, сүм саан юм. Онгоцтой ирж байгаа юм. Харагдахгүй. Би одоо ээшээ гаргаад тийш. Өндөө яг нөгөө сүмсэн дээр нь ирсэлээ буу гэх юм аа. Яава. Яг ч уулнаас бууж авах хөл алдаа өгч лээ. Ой, 11-ээс гарч ирнэ. Одоо зүгээр наа зайнаас хол хийж байна гэх юм аа. Тэр цус мус нь энэ вэ штэ нараач. Айл. Цом. Энд явчих. За сүнс одоо гарч ирэх гэж байна. 5 4 3 хоро хайр нэг ма те ма оо гадарч төв. Гадарч төв. Харж илээ штэ. Харж ш. Ёо. Шит. А тэр үү. Дахиад болчихлаа. Shit. Авчиж алан. Орж. Түүний сүнс яагаад энэ торогцсон гэж учрыг тайлцгаая. Зүн билэгч авчрий. Банга ёо. Банга надад өгсөн. Оо. Банга өгсөн. Охин минь надад шалтгаана хэлээч. Тэр доор үг биш. Үг гэж одоо юу юм бэ? Оо. Бич зураг нэгвэ. Селфи тэтэж. Хэдүүл учр нь олё л та. Энэ яагаад чухам хүү? Селфи. Би бүр тийфэр сүнснээс амар болчихсон. Одоо ажиллалаа. Гэхдээ энэ ч нэ сагднаа. Энийг юу нэг жок гэж хэлдэг. Гэхдээ наа чинь хамгийн ойрхон зэн энэ юм байна. Наа чинь нөгөө үхсэн ерөнхийлөгчийн сүнс аахгүй. За энэ ч нэс л. Энэ яг үхсэн ерөнхийлөгч байж байсан уу? Оо хач туу. Энэ харагдахгүй байна. Холдолтой үү? Хамгийн ойрхон зэн энэ юм байна. Оо цаг нь дусчихлаа. Оо, селфи юм. Цаг нь туссан. Ее. Хараад болоо даашаа унах. Аа, тийм зүгээр тогтчихсан. Ее. Йоо. Овьяа. Яалч уу хараалны уналт өнөө. Шал пицгийн хөйлгөө унаж шít. Ее, би ее би. Ее. Оо, хараалгуу жижи. Yeah. Run free and dive into the sky. Here goes.